Сайн байцгаана өрх мөнд үзэгчтэй. Цахим нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаартаа өглөөний гүйлтийн ач тус болон өглөөний цайны ач тусын талаар эрүүл мэндийн нэвтрүүлэг маань бэлтгэгдэн хүрэхээр байгаа. За тэгэхээр яг одоо бол бид нэвтрүүлгээ үндсийн цэцэрлэг төрөлн дээрээс бэлтгэн хүргэж байна. За одоо бол өглөөний 6 цаг болсон байна. За тэгэхээр бол өглөө гүвэл одоо ямар ач тустай вэ гэхээр өглөө гүвэл өөх шат тэр тусмаа хэвлийн өөх шат. Өглөө гүвэл залуу байна. Энэ ашиг тусын талаар эрүүл мэндийн нэвтрүүлгээр танилцуулахаар байгаа. За мэдээж өглөө гүүхдээ та өглөөний цайгаа уух хэрэгтэй. Тэр бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр өглөө гүүхэд өглөөний цай ямар жор байх талаар бол бас өнөөдрийн нэвтрүүлгээр мэдээлэл өгнө. За хамгийн гол нь бол зөв зохистой хоолтын 5 хурууны зарчмыг өнөөдрийн нэвтрүүлгээрээ бас танилцуулах юм байна. За ингээд өнөөдрийн эрүүл мэндийн нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү. За өнөөдрийн дугаар маань бол их онцлогтой байгаа. За өглөөний гүйлт болон өглөөний одоо цайны ач тусын талаар эрүүл мэндийн мэдээлэл хүргэхээр байгаа. За тэгэхээр бол өнөөдөр бол гүйснэр эрүүл мэндийн хувьд бол ямар ач тустай байдаг юм бэ гэдэг талаар бол мэдээлэл хүргэнэ. За тэгэхээр хэдүүл энэ зураг тууцыг харъя. За тэгэхээр бол гүүх гэдэг маань өөрөө дасгал хөдөлгөөний төрлийн дундаа хоёр төрлийн дасгал байдаг. Хүний бие махбод хүчил төрөгчийг биедээ хэрэг шингээж байгаагаас нь хамаарат хүчил төрөгчийг хүний бие махбод маш ихээр шингээдэг дасгалыг бол аэробны дасгал гэж нэрлэдэг. Хүний бие махбодод хүчил төрөгчийг шингээлт нь арай бага, булчинд илүү ачаал өгсөн дасгалыг анаэроб дасгал гэж ярьдаг гэсэн. За тэгэхээр бол гүүх дасгал гэдэг маань өөрөө аэроб төрлийн дасгалтай орж явж идэг. За тэгэхээр аэроб төрлийн дасгалын нэг онцлог бол ихчлэг бол маш ихээр шатааж өгч идэг ийм онцлогтой. За тэгэхээр бол энэ дээр ихчлэг тооцоолтыг хийж өгсөн байна. За дундаж насанд хүрсэн хүн бол 5 км-ийг 30 минутанд туулахад эрэгтэй хүн бол 350 ккал гүйснээр шатаах нь байна. За эмэгтэй хүн бол 300 ккал гүйснээрээ шатааж өгөх ийм бүрэн боломжтой байна. За тэгвэл 350 ккалтай бол нэг жижиг бүүргэр бол 350 ккал гэсэн үг. За тэгэхээр эмэгтэй хүмүүстээр нь 300 ккал бол нэг одоо жижиг зүсэн пицца бол 300 ккал ичрэхтэй байж байгаа гэсэн. За тэгэхээр энэ дээрээс харах юм бол хүн бол эдсэн болгоно гүйж бол шатаана гэдэг бол бас нэлээх өндөртэй. Тэгэхээр энэ дээрээс юу хэлэх гээд байна гэхээр хоолтон дээр маш зөв анхаарах нь бол та эрүүл байх, биеийн галбирын хувьд бол тэгш байхын хувьд бол хоолт бас их чухал байдаг гэдгийг бол энэ дээрээс харуулъя. Ер нь илүүдэлжин таргалт гэдэг юу хэлж яадаг вэ гэхээр хүний биеийн бүтцэд өөхөн хоригдлын үсгийг таргалт гэж нэрлэдэг. За тэгэхээр таргалт гэдэг маань бидний өөхөн эс дотор тригглицерид буюу одоо өөхөн туслууд бидний эдсэн хоол хүнсний илчлэг илүүдэл маань өөхөн тусал буюу шар ийм одоо өөх тус байдлаар эс дотор хоримтлагдж байна гэсэн үг. Энэ ихсээд ирэхээр бидний хэвлийн хэсгээр маш ихээр хоримтлагддаг. За дээрэс нь арьсанд орох өөхөн давхаргуудад маш ихээр хоримтлагддаг. За цаашлаад элэг бөөргө дотор эрхтнүүд маань өөхөлт бол явагдаж байдаг гэсэн үг. За тэгэхээр энэ дээр бол яг хэвлийн өөхийг бол товчхон харуулсан байна. За тэгээд тэр татаж гаргаж ирээд харуулсан тригглицерид гэдэг маань болохоор бидний өөхөн хоримтлын одоо химийн нэршил гэсэн үг. За энэ өөхөн хоримтлал буюу тригглицеридийг биохимийн урвалаар задраад эцсийн нэгдэл болохыг бид нэр өөх шатаах процесс гэж нэрлэдэг. За тэгэхээр өөх шатаах процесс яаж явагддгийг энэ дээр одоо дасгал хөдөлгөөн тэнд дундаа гүүх дасгал хөдөлгөөн ямар хөө байдлаар оролцдгийг тайлбарж өгье. За тригглицерид гэдэг маань болохоор хоёр замаар задардаг гэсэн үг. За энэ дээр харагдаж байна өөхний хүчил нөгөөх нь глицерол байдаг. За өөхний хүчил нь хамгийн гол нь цаашаа задарч байгаа. За өөхний хүчил маань эс дотроо карнитин гэж одоо биологийн идэвхтэй нэгдэлтэйг нэгдэж өгдөг. За энэ карнитин маань яг өөхийг шатаалт явагддаг. Энэ зүйл явагддаг одоо эс дотор байж байгаа митохондр буюу тэрнийг иржгэр хэсэг рүү одоо холбож өгөөд нэг үрлэг зөөвлөгчийг гүйцэтгэнэ гэсэн. За тэгээд дараагийн нэг зүйл бол за энэ карнитин дээр хэлэхэд бол за манай бүсгүүчүүд бол ихэвчлэн өөх шатаагч карнитин гэдэг ямиг бол нэмэлтээр бас худалдаж авч хэрэгэлдэг. За тэгэхээр бол энэ бол өөх шатаалтанд бол оролцдог нь ийм механизмаар оролцдог байх нь 100 г мөхрийн маханд 95 одоо миллиграмм одоо карнитины агуулгаж байдаг гэсэн үг. За тэгэхээр бол үхрийн мах бол одоо карнитины хамгийн өндөр агуулгамжтай гэсэн үг. Тэгэхээр бол өөхөө шатаах гэж байгаа хүмүүс бол бас үхрийн мах идэх юм бол өөх шатаалт бол бас сайн явагдах. За карнитины их усрээ хоол хүнсээс авах бүрэн боломжтой гэсэн. За тэгвэл карнитинаар зөөврлөгдөөд идэвхтэй болсон тэр нэг задрах гэдэг тосны хүчил маань хүчил төрөгчийн нөлөөгөөр одоо эсэлтэн уралдаа ордог гэсэн. За тэгэхээр яг энэ хүчил төрөгчийн нөлөө нь юу гэхээр бидний өнөөдөр хэлээд байгаа гүүх дасгал хөдөлгөөн байгаа. За тэгэхээр гүүх дасгал хөдөлгөөн түрүү хэлжсэн
хүчил төрөгчийг биедээ маш ихээр шингээж өгөөд өгснөрөө эсийн түвшинд нь бодисын солилцоог өрнүүлж өөгч дах процессыг сайн явуулах нь гэсэн. Тэгэхээр эсийн түвшинд хүчил төрөгчийн ханамж муу байх юм бол өөгч талд муу явагдана л гэсэн санаа. За дараагийн нэг шат бол усны оролцоотойгоор дараагийн биохимийн урвал явуулж байдаг. За тэгэхээр бол өөгч таах гэж байгаа дасгал хийж жингээ хасгах гэж байгаа хүмүүст мэрэгжлийн хүмүүс яг дасгалын үеэрээ бага хэмжээтэйгээр цэвэр ус уугаарай гэж зөвлөдгийн учир нь бол өөгч талын процесс биохимийн нэг урвалд нь ус оролцдог болохоор цэвэр усыг уугаарай гэж ер нь зөвлөдөг. За тэгэхээр бол хүн өдөрт 2-оос 2.5 литр цэвэр усыг уух юм бол хамгийн зохистой хэмжээ гэж үздэг юм байна. За тэгээд ийм одоо ингээр хэлэх юм бол биохимийн урвалаар явсаар байгаа эцсийн дүндээ нүүрс хүчлийнхий ус болж одоо хувирдгаа гэсэн үг. Нэг үр төрөний хэмжээс нь тригглицерид маань биохимийн урвал явсаар эсийн түвшинд биохимийн урвал явсаар байгаад нүүрс хүчлийнхий ус болно гэсэн үг. За тэгвэл ус нь бидний дасгал хийж явах үед арьсаар хөлс болж гадагшлна. За нүүрс хүчлийнхий нь болохоор бидний тархинд очиж тусаар дамжиж тархинд очиж амьсгалын төвийг зочроосноор амьсгалын тоо олшрох, зүрхний цохилтыг олшруулж өгч байдаг. За тэгэхээр бол өөгч талтыг энэ дээрээс өөгч талд явж гин үү, гүү байна уу гэдгийг харах хамгийн гол энгийн хэдрэл таны зүрхний цохилт хурдсаж гин үү, амьсгалын тоо олширж гин үү, дээрэс нь таны арьсаар хөлс ялгарч гин үү гэдгийг ажиглах хэрэгтэй гэсэн. Хэрвээ хөлс ялгараад амьсгалын тоо ч олширж байгаа бол танд өөгч талд явж гинэ гэдгийг энгийн байдлаар харах боломжтой гэсэн. За тэгэхээр бол одоо яг хүмүүс маань гүүгээд өөгч талд буюу илүүдэлж ингээ хэр хасч чадж байгаа талаар бас бид нар үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр сурвалжлага мэдээлэл бэлтгэсэн байгаа. Ингээд сурвалжлага мэдээлэлээ хүлээн авч үзнэ. Сайн байна уу? Өглөөний өдөр яхаа. За, та гүүгээд ер нь хэр удаж байна? За би ч одоо арим юм. Энэ байгаль бэлтгий. За. Өглөө болгон гүйж байна. Манай зөвшөөрөлтөнд 0:32 дугаар 3 дахь өдөр болгох ингэж манай өглөө 8 цагт энэ цэцэрлэг хүрээлэн дээр гүйдэг юм байна. Тэгээ одоохондоо гүүгээл энэ манайх одоо эхнээсээ баринд татсан багс үү. Ер нь өглөө болгоо хэр гүйж явах шиг байна. Тэгээ иргэд бол их сайн гүйдэг болсон байна. Орд ордныхоо одоо өөр энэ үндэсний цэцэрлэг хүрээлэн ер нь заавал энэ төвдөөхгүй. Жохон төвөөс гадна байлаас зүгээр гэж бодож байна. Жохон төгжрөө мөчрөөс хол газраа зүгээр гэж байна. Гэн хүмүүсд өөрөө ажил тараад нэг 6-аас 8 хооронд ирж гүйдэг юм да. Ер нь хоёр өдөрт өглөө хүүхдээ хэр зайг туулж байна. За өглөөд манайх нэг энэ 3 км-ийн талбайг нэг тойрдог өнөөдрөөс 2 тойрж байгаа. Тэгээд гүйж байна. За танд эрүүл мэндийг хүсье. За баярлалаа. Өглөөний мэнд хүргэе. За өглөө гүү хэр нь хэр байна? Сайхан байна уу? Ер нь спортоор хичээлдэг үү? Багтаа хичээж гэсэн. Чөлөө цаабаар хэлдэг байсан. Өдрийн гүйлтийн тойрог ер нь хэд их удаага тойрог гүйж байна? Нэг тойрог явж байна. Өглөө ер нь эхлээд гүйж байна тий. За ер нь өглөө болгон гүйж байгаарай. Эрүүл мэндийг хүсье. За баярлалаа. Өглөө гүйснээр ер нь танд гарч байгаа өөрчлөлтүүд ер нь юу вэ? Өөрчлөлт үү? Ер нь бол хичээнтэй байсан жингээ хайж байна. Хідээс ер нь хэд рүү бууж ах шиг байна? Ай өндөр байсан 94 байсан. Тэгээд 86 болсон тийм. Хэр хугацаанд вэ? 2 сар 7 хоногийн 6 өдөр эхлэж хийдэг гэсэн үг. Авал үүсэн. Тэр нь өглөө гүүхдээ энэ гүйлтийн тойргийг ер нь хэр тойрч хэдэн удаа тойрч байна? За эхлээд нэг 2 тойрол байсан одоо 4 тойрдог болчихсон. За. Ямар ч сан сайжраад явж байгаа юм нэлээ сайн гүйж байгаа маань эрүүл мэндийн үр дүнгууд их сайн гарч байгаа маань. Тэгээ танд эрүүл мэндийг хүсье. За баярлалаа. Ер нь өглөө гүүгээд хэр удаж байна? Ер нь бол нөтөн жилээс хойш гүйсэн. За одоо ер нь дулаарчаар өглөө болгон гүйж амжиж байна уу? Тэгээ угаасаа 7:30 усан сарцсан тэгэл наашаа ирдэг шүү. Ер нь гүйж хэлснээс хойш ер нь өөрт чинь мэдрэгдэж байгаа өөрчлөлтүүд ер нь хэр өөрчлөлтүүд байна? Баг зэрэг жин нэмсэн байсан. Тэгээд одоо л нэг 7 жил бол хассан байна. Хэр хугацаанд 7 жилийг хасчих вэ? Бараг жил гүөх швтэй. Ер нь бол өглөө 7-д гарч ирээд гүйдэг гэж байна. Гүйлтийн тойргийг хэд удаагийн тойрол хийж байна? За анх бол тэгээд мэдээж орог нэг хүрэл хэцүү байсан. Тэгээд
Сүүлрүүгээ нэг 3 бол тойрчдөг гэсэн. За ямар ч сан өглөө эртлэн босоод эрүүл мэндэд анхаарад гүйж байгаа танд маш их одоо баярлалаа. Тэгээ эрүүл мэндийг хүсье. За баярлалаа. Харгалуулгүй гэж юу? Тийм гоё амттай юм уу? Эсэг ихтэй гэсэн үү? Сардуулгүй. Тийм ээ. Бүгд үнэн. Цэвэр байгалийн гаралтай, нөөцлөгч бодис агуулаагүй. Эслэгээр баялаг, хамгийн гол нь сардуулгүй. Үндэсний бүтээгдэхүүн Movios эрүүл зөв хоололдог Монгол хүн бүрт зориулагдлаа. Өглөөний зөв хоол Movios. За тэгэхээр сая яг сурвалжлага мэдээлэлээс бол маш энгийн аргаар ямар нэгэн төлбөр төлөхгүйгээр ямар нэгэн одоо фитнес спорт клубүүдэд явахгүйгээр өөхөө шатааж болдгийм байна гэдгийг манай бас одоо цэцэрлэг түрээлэнд гүйж байгаа хүмүүсийн үр дүнгээс та бүхэн маань харлаа. За тэгэхээр гүйлтийн дасгал бол одоо ганцхан өөх шатаалтаас гадна маш их олон төрлийн эрүүл мэндийн ашиг тустай. За энэ дээр хэдүүлээ харъя. Гүүвэл залуучна. Нэг үрлэл инээвэл залуучна гэдэгтэй адилхан гүүвэл залуучна. За тэгвэл энэ залуучна гэдгийн учрыг би тайлбарж өгье. За яг гүйж явах үед бол хүний бие махбодд бол эндорфин гэж ад жаргалын даавар гэдэг юм бол ялгарч идэг гэсэн. Энэ даавар яадаг вэхээр бидний амьдралаас ирж байгаа стрессийн даавар буюу кортизол гэдэг дааврыг ихссэн байгаа зүйлийг тодорхой хэмжээнд нь энгийн түвшинд нь байлгах үндсэн суурь одоо нөлөөтэй гэсэн. Тэр утгаараа стрессийг бууруулж өгдөг, сэтгэл санааг өргөж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол гүйсний дараа бухимдаад байдаг хүн гэж бол байхгүй байдг нь энэ цусндах эндорфины ялгарл нь нэмэгдсэнтэй холбоотой гэсэн. Тэгэхээр бол гүйж байгаа хүмүүс бол стресс бухимдал байж яддаг байна. За дараагийн нэг чухал зүйл бол мэдээж гүүн гэдэг маань болохоор хөлөнд ачаад ирж байгаа. Тэн дундаа өвдөг, дунд чүмгний эсгүүдэд ачаад ирдэг. Ачаал ирэхэд яг тэн дээр хэсгээр болохоор ачаалыг мэдэрдэг рецепторууд, ясны рецепторууд мэдэрснээрээ яснаас хоёр чухал биологийн идэвхт нэгдлийг ялгаруулж байна гэдэг шинжилгээ ухааны судалгааг бол саяхан бол гаргасан байдаг. За тэгэхээр энэ зүйл нь юу гэхээр нэгдүгээр нь болохоор остеокальцин гэж байгаа. За тэгэхээр остеокальцин гэдэг юм гүйж яхад бол яснаас ялгарч яадаг байна. Тэгээд цусаар дамжаад хаана очсноос хамаарат маш чухал эрүүл мэндийн ашиг тусыг үзүүлж идэг. За энэ дээр харъя. Остеокальцин ялгарлаа. Цусаар дамжаад тархинд очих юм бол ой тогтоолтыг сайжруулдаг. Өөрөөр хэлэх юм бол гадаад хэл сурах гэж байгаа, эрдэм номд шамтж байгаа хүмүүс бол гүүгдэх юм бол ой тогтоолт сайжирна гэж ойлгож болно гэсэн. За гүйж байгаа үед болохоор цусаар дамжаад тэр остеокальцин булчинд очихоор булчингийн хөгжил бас нэмэгдэх энэ одоо үндсэн суурийг бол нөхцөлдүүлж өгч яадаг байна. За эрчүүдийн хувьд бол энэ остеокальцин гэдэг маань болохоор цусаар дамжаад төмсгөнд очсон тохиолдолд бол эр бэлгийн давар тестостероны ялгарлыг нэмэгдүүлснээр булчингийн хөгжил сайжрах, цаашаалаад бэлгийн үйл ажиллагаанд сайн байх нь бол энтэй бол шууд хамааралтай байж идэг гэсэн. Өөрөөр хэлэх юм бол остеокальцины ялгарл багад байгаа тохиолдолд бол одоо эр бэлгийн эсийн одоо ялгарлын хөгжил бол 50%-аар буурдаг юм байна гэсэн бас хүртэл сонирхолтой судалгааг бол олон улсын эрдэмтэд бол гаргасан байдаг. За тэгэхээр бол энэ яснаас ялгарч байгаа дараагийн нэг чухал зүйл бол остеопонтинг гэдэг. За тэгэхээр бол гүйж байгаа хүн бол өвчин тусаад ах нь ер нь бол харьцангуй бага байдаг. Тэн дундаа ямар учиртай байдаг вэхээр энэ остеопонтинг гэдэг маань дархлааны эсүүдэд очиж нөлөөснөөр бидний дархлаа тогтолцоог идэвхтэй байлгах хамгийн чухал одоо мэдээлэл дамжуулах үүргийг бол гүйцэтгэж яадаг байна. Тэгэхээр бол гүүх юм бол өөх шатах нь байна. Гүүх юм бол залуучих нь байна. Гүүх юм бол эрүүлчих нь байна. Гүүх юм бол урт наслах нь байна гэдгийг бол энгийнээр та бүхэндээ бас тайлбарж өглөө. Тэгээд бас үндэсний цэцэрлэг түрээлэн дээр дөнгөж 20 гарч байгаа хоёр одоо залуу бүсгүүн маань маш их идэвхтэйгээр дасгал хийж байгаатай бид нар таарсан. Тэгээд энэ хоёр бүсгүүнхээ ярилцлагыг бид авч үзнэ. Гүүгээд ер нь хэр удаж байна? 7 он. 7 адилхан. Ер нь бол гүүх одоо ямар зорилгоор анх гүйж эхлэв? Ер нь бол турах зорилгоор адилхан бас турах огны аялах гэдэг турыг. Тэгэхээр бол 7 хоногийн хугацаанд гүйгээд эхэлжтэй. За тэгэхээр бол яг энэ гүйж явах хугацаанд өглөө ер нь бол яг гүйсний дараа ямар одоо бие махбодд ямар одоо мэдрэмжүүд мэдрэгдэж байна? Ер нь бол өглөөнөөс нөгөө нэг хүний нарнаас эгнэр авах байхгүй. Тэгээд өдөржингөө аюу их төвчтэй өнгөрөн. Тэгээд гол нэг юм агаарт тэгээд бүх хүмүүс хамтдаг та. Бас адилхан нөгөө нэг бие өвч гэдэг шүү дээ. Тэр тэмтэй адилхан тэгээд бас энерги авъя гэд тэгээд эрүүл агаарт гүхээр ингээл ер нь бие дээгүү сайн шүү дээ. Тэгээд эхэндээ бол гүхэд нэлээ бие чангараад тулгараадсэн. Нэг хөдөлгөөн байдаг болохоор тэгээд одоо бол тасаад тэгээд гоёлж байна. Хоёр ер нь цэцэрлэг түрээлэнгийн гүйлтийн тойргийг хэд гүйж гин, за хэд тойрж гин, тэгээд цаашлаад өөр ер нь ямар дасгал хийж гин?
энэ чинь ингээд нэг тойрохдоо 2.7 литр юм лээ. Тэгээд нэг тойроод тэгээд ерөнхийдөө яг тойроод таард юм аа. Тэгээд сонголтын дасгал хийгээд тойрч гүгээ тэгээд сонголтын дасгал Ирүүлэх юм хүсэ. За их баярлалаа. Залуучдаа гүгээрээ. Өглөө яг эрт босч ирт тусмаа л агаар сайхан тэгээд буцаад нөгөө нэг илүү их хурц авдаг нэр авдаг. Бас өдөр болго биш юм гэхэд 7 хоногт 2-3 удаа гүхөөд ер нь эрүүл мэнд чинь сайн шүү гэж хэлье. Харгалуултгүй гэж юу? Тийм гоё амттай юм уу? Нислэг ихтэй гэсэн үү? Сардуулгүй. Тийм ээ. Бүгд үнэн. Цэвэр байгалийн гаралтай нөөцлөгч бодис агуулаагүй. Эслэгээр баялаг хамгийн гол нь цардуулгүй. Үндэсний бүтээгдэхүүн мовиос эрүүл зөв хоололдог Монгол хүн бүрт зориулогдлаа. Өглөөний зөв хоол мовиос. Захимч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг үгээр эхэлж байна. За өнөөдрийн зочин маань их онцлогтой зочин байгаа. Энэ зочин маань үндэсний цэцэрлэгт хүрээлэнд хүмүүст одоо өглөөний дасгал хийж одоо зааж өгдөг удаан жаргал багшийг бид нар зочноороо урьдсан байгаа. За удаан жаргал багштай энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Таны өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр удаан жаргал багшийг за нэг одоо бас 7 хоногийн юм. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд өглөө гүйж ягаад одоо харж ирсэн л та. Тэгээд их гоё онцлогтой байсан. Юу гэхээр гүүгээд яг хүрээд ирэхэд хүмүүс тэр том талбай дээр гүүгээд ирсэн хүмүүс цуглаад одоо таны удирдлагын доор дасгал хийжсэн. Тэгээд надад их гоё санагдсан. Тэгээд таньс бас юу гэж асуух гэдэг нь ихээр хизээс юу яг энэ одоо дасгалыг хүмүүст одоо зааж хийж эхлэв. За тэгэхээр би ерөөсөө энэ зунаас эхлээд 2018 оны 4 сарын 24-ээс гэсэн үг л дээ. Яг өдөр болгон тогтмол 6:30-аас 7:30 хооронд бол бүтэн нэг цагийг хүмүүст зориулдаг байгаа. Өдөр болгон хийж байгаа тийм тийм өдөр болгон хийж байгаа. За тэгэхээр чи одоо 4 сарын 24 нөсгөр чи одоо нэг 2 сар. Нэг сар ерөнхийдөө нэг 10 хоног болж байна. Тарантай болж байгаа юм байна тийм. За тэгэхээр одоо анх эхэлж яхад ер нь хэдэн үнэтэй байв? За одоо ер нь одоо яг өглөөний яг өөрөө чинь дасгал дээр хэдэн хүн ирж байна? За тэгэхээр хамгийн анх би дүүтэйгээ хамт нийлээд хоёулаа. За. За 4 сарын 24-ний өглөө 6 цаг гэхэд л гараал алхаад явлаа. За. Тэгээ яг нэг тэнцээ чи нөгөө нэг цагдаагийн шууд төвш байдаг байхгүй юу? Талбай. Тийм тэн дээр очиод диффузерээ аваачаад хоёулахнаа дасгалаа хийсэн байгаа. За. Тэгээ ерөнхийдөө бол дасгал нэг ерөнхийдөө 5-аас 8 дуун дээр эрчимтэй хийгдээд үлдэгдэл нэг 15-аас 20 минутанд нь тийм сонголтын йогийн амьсгалын дасгал би оруулдаг байгаа. За тэгсэн чинь анхны удаа болохоор эхнийхээ 5 дуун дээр хоёулахнаа бүжгэллээ. Дасгалаа хийгээ сүүлдээ шантрах төхөөл ирж исэн чинь нэг ах хоёр ихч ирсэн байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө миний бит хоёрын хамгийн анхны шав гэх юм бол 3 хүн байдаг. За. Тийм гурлаа хэлээ. Одоо нэг бурхан багшийн номлыг сонссон. Тавуулаа дасгалаа. Бодгөрөөс байсан гэдэг шиг 3 одоо маш мундаг хүн ирсэн байна шүү дээ тийм ээ. Тэрэн шиг тэгэхээр яг энэ одоо энэ өглөөний дасгалыг одоо яг сайн дураараа зааж гин үү эсвэл ямар нэгэн одоо компанид ажлын хүрээнд зааж гин үү ер нь яагаад энэ дасгалыг хийх болов? За тэгэхээр ерөөс ямар нэгэн компани биш, байгууллага биш, бас хүмүүс төрийн бас байгууллага гэж асуудаг байхгүй юу. Тэгэхээр үгүй ээ, бит хоёр ерөөсөө л сайн дураараа хүмүүс туслая гэсэн үднээс уриалаад дасгал хийж байгаа маа. Дээрээс нь энэ дасгал хийж байгаа нь бит хоёрын хувьд эрүүл мэндэд маш сайн талтай. Тэгээ яагаад өөртөө зүгээр гэртээ дасгал хийх илүүд үсэх гэж бодоод хоёулаа гадаа дасгал. Тэгээ хоёулахнаа хийхгүйгээр бас олуулаа дасгал хийвэл илүү гоё гэж дүгнээд хийж байгаа. Тэгэхээр удаан жаргал багшийн хувьд ер нь яг ямар төрлийн дасгалуудаар ер нь хичээлж хэдэн жил ер нь хичээлж байна? За тэгэхээр ерөнхийдөө бол би баг байхдаа 6 настаас хойш нөгөө нэг Монголын хөгтийн ордонд бүжгийн дугуулан гэж явдаг эсэртэй. Тэнцээ бүжгийн хичээл ерөнхийдөө дугууланд дандаа хамрагддаг байсан. За тэгээд 12 настайгаас эхлээд нөгөө нэг бясалгал йогиг ээжтэйгээ нэлээд ерөнхийдөө хийж эхэлсэн байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол яг йог гэдээ явахаар бас биш байхгүй юу? Тэгээ нэг бясалгал хийнэ гэдэг чинь өөрөө бас йогийн элементүүдийг агуулсан байдаг. Тийм. Тэгээ ерөнхийдөө бол бясалгалаар нь илүү гүнзгий. Тэгээ ер нь бол яг өөрт чинь багасаа эхлээд бүжигийн бэлтгэл хийсэн юм байна. За йог бясалгал хийж тэ. Тэгэхээр яг өөрт чинь эрүүл мэндийн хувьд ер нь ямар өөрчлөлтүүд харж байна? Ер нь яагаад бас заавалчгүй яг амьдралын маягийг бол ер нь сайн одоо дадуулж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр ер нь яагаад энэ дасгалуудыг ер нь хэв шин одоо маяг болгож оруулж байна? За тэгэхээр дасгал хөдөлгөөн бол миний хувьд бол хамгийн гол зүйл байхгүй юу? Би өөрөө төрөлхийн ерөөсөө
анх мэдээ орсон цагаас хойш нөгөө түнхний асуудалтай. За түнхний ямар онцтой вэ? Ер нь бол нөгөө нэг дискний доогуур эргэлт гэдэг нэг юм байт юм билээ. Тэгээ ерөнхийдөө бол миний зүүн түнх ерөнхийдөө мултардаг. Тийм тэрнээс шалтгаалаад зүүн өвдөг бас мултардаг байхгүй. Ерөнхийдөө тэр талынх нь асуудалтай. Тэгээ нөгөө нэг дасгал хийхгүй жоохон удах юм бол доошоо мэдрэлээ дардаг. Тийм учраас би бол дасгалыг өөрийнхөө эрүүл мэндийн төлөө бол байнга өглөөд 20-30 минут бол тогтмол хийдэг. Зөв ямар мундаг. Тэгэхээр бол одоо ингэж хийсээр байгаад одоо бол яг өөрийн хувьд бол ерөөсөө амьдралын нэг хөвшил болоод огтцсон. Одоо тэр хөвшлээ гоё олондоо түгэх тийм уянтай үлсийг сайн одоо үлс санааштай явж байгаа юм шүү дээ. Тэгэхээр би бас харсан та хоёр бол ингээд хөгжим апартуур тавьдсан. Тэгэхээр өглөө ер нь яаж ирж байна? Тэрээс холоос ирж гин үү, ойр байдгүй гэр. Тэгээ хөгжим юутай гарч өглөө ер нь яаж авчирч ин тэднийг. Манай яг тэр хуурай дүүгийнх юм болохоор яг цэцэрлэг төрөлнгийн урт талд нь нөгөө нэг саны таун гэдэг шүү дээ, тий. Тэнцээ байдаг байхгүй. За тэгээ би өөрөө болохоор ерөнхийдөө 120 мянгатаас хөвчлээ явдаг. Тэгээ өглөө нэг алхаад явбал хурдан эмнэлтэд алхах бол 20-25 минут. Алхдаг. Гүүвэл арай удаан 20 минут ч юм уу тий шогшдгүйвэл. За тэгээ дугуугаар бол 15 минут гэх юм уу. Тийм зэ. Машинаар ирэхгүй ерөөсөө алхам гүүн дугуугаар ирдэг байна шүү дээ. Тэгээд ирээд тасгалаа хүмүүстэй гой зааж өгчөөд тэгээ буцаа. Явчихна тийм ээ. Тэгэхээр хөгжим юмнуудаа одоо хэн навчирж байна? За тэр нөгөө хөгжимийн хувьд болохоор яг бит хоёрох биш хүнээс ерөнхийдөө гуйж хэрэгэлдэг байхгүй юу. Тэгэхээр тэр тухайн хүн тэр өдрөө хаана үлдээсэн байна? Тэнцэнс нь очиод ерөнхийдөө аваа. Сая нэг сүүлийн тоног танаа яг тасгал бас орохгүй байгаа гэдэгсэн. Тэрний хэрний ямар учиртай вэ? Тэр нөгөө нэг хөгжмийн асуудал гарсан. За. Яагаад гэсэн бэ гэхээр одоо нөгөө нэг төгслийн баяр, хонхны баяр тэгээд цэцэрлэгийн хөвгтөд хүртэл төгсөө баяраа гэдэг шүү дээ. Тэгэхээр хөгжим хаасайгүй хэрэг болчоод тэнгүүт нөгөө олдсон бит хоёр төрөхгүй болчихгоо. Нөгөө хүнээс гуйдаг юм маань цаашаа эрэлт нэгсэн биз дээ. Тэр удахгүй хонхны баярууд, төгслийн баярууд дуусгаар танаа хөгжим суулгахаар байна шүү дээ. 7 хоногийн дараа өгнө гэсэн. Зөв. Тэгэхээр бол одоо бол нэг сар гарan ирнэ таад бас яг тогтмол явчлаа тий. Тэгэхээр яг энэ ирж байгаа нэлээд олон хүмүүс ирдэг болсон байсан. Тэгэхээр ирж байгаа хүмүүсээс ер нь ямар өөрчлөлтүүд гарч ийн? Та тэр хүмүүстэйгээ хэрэг уулзалдаж байна? За өглөө болгон нөгөө тогтмолоор бол байнга 45-аас 50 болсон байхгүй нөгөө нэг 3 хүн чи ихсээд. За тэгээ хагасны сайны үеэр болохоор ерөнхийдөө нэг 70-аас 90 зарим тохиолдолд гэр бүлээрээ хүүхдүүдэд дагуулад хүмүүс ирдэг. Тэгэхээр 100 бол нэлээд гараа авчдаг байгаа. За тэнгүүт сая би бүтэн 4 сарын 24-өөс эхлээд 5 сарын 24-ний хүртэл хугацаанд бүтэн нэг сар календаргүйгээр нөгөө нэг өдөр хоногоор нь шууд явуулангууд хүмүүсээс нөгөө нэг цаасан санал авсан байхгүй санал хүсэлтийн сэтгэл ханамжийн судалгаа авсан. За тэрэн дээр болохоор ерөөсөө хамгийн залуух нь 20 настай охин байсан. Тэгээд тэрнээсээ дэвшлээд 83-тай нэг мэ байсан. За тэр тухайн өдөр болохоор 4-р өдөр таарсан байхгүй юу? Яг 24-нд 4-р өдөр таарад тэгээд тухайн судалгаа 46 хүн хамрагдаад ерөнхийдөө бол бүгднгийнх нь нурууны байдал бол маш сайжирсан гэж надад хэлсэн бэл. Тэгэхээр та одоо яг энэ дасгал дээр ер нь ямар төрлийн дасгалуудыг хийгээд нурууны өвчнүүдийг илэршүүлээд байна? За яг илэршүүлнэ гэхээр бас биш байна. Заврууд ер нь багасаад нэгсэн шүү дээ тий. Хүн дасгал маш хөдөлгөөн маш их чухал гэдэг байгаа нь ерөөсөө л хүн ер нь нөгөө нэг хөшөж биш. Хөгшиж биш. Тийм хөшөж биш хөшөж хөтөг гэдэг шиг тий. Тэгээд зүгээр л дасгалан дутцсан байсан хүмүүс жоохон дасгал өглөө нэг 30-аас 40 минут нэрчимтэй оруулчингууд тухайн хүмүүсийн нөгөө нэг нурууны суулт ихэнхтэй байсан байж таарад тэднэр нь тавираад тэгээд айгу биенд нь сайн тийм эрэг үр дүн гарсан баха гэж би өрнөд өгнөд байгаа. Зөв. За тэгэхээр бол сарын хугацаанд бол 3 хүнээс эхлээд одоо 100 гаруй хүн хүртэл хэмжээний бас шавнартай өдөр болгон тогтмолжуулаад явж байгаа. Бас их маш их амжилттай явж байгаа. Одоо удаан жаргал багштай бас их одоо яг манай телевизийг үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс бас баярлсан талархснаа илэрхийлье. За тэгэхээр бол удаан жаргал багшийн хичээл өглөө болгон үндэсний цэцэрлэг түрээлэнд одоо цагдаагийн одоо шоутай хөшөөний урд 6:30-аас 7:30-ийн хооронд бол дасгал ордог байгаа. За тэгэхээр үзэгчд маань бас сайн дураараа бас өөрсдийнхээ эрүүл мэндэд анхаарад энэ удаан жаргал багшийнхаа бас дасгалд бол бас хамрагдах бол нээлттэй байгаа тийм ээ. Нээлттэй. Тэгээд нөгөө нэг хүмүүс ямар нэгэн төлбөртэй юу гэж асуудаг байхгүй. Ямар ч төлбөр байхгүй. Та зүгээр усаа бариад хувцас өмсөд түрээд ирээрээ гэж би хэлдэг. Хамгийн гол нь эрэхтэй нарныхаа тасыг төрхээрээ. Яг зөв тий. Өглөө хэдий нар байхгүй ч гэсэн нөгөө салхи гэдэг юм байдаг. Тийм учраас нуруугаараа сайн бүслээд тэгээ салхи нарныхаа самгаалах тасаа төрхээ түрээд ирээрээ.
За тэгэхээр бол улаан жаргал багш маань бол сайн дураараа бусдад одоо өөрийнхөө мэдсэн сурсныг одоо түгээгээд ингэ явж байгаа маш их буянтай үйл хийгээ явж байгаа улаан жаргал багштай ажилд нь намжит төсөе. Тэгээд эрүүлийн сайн сайхныг хүсэн өрөөё. За баярлалаа. За. Тэгээд танд ч бас ажлын өндөр амжилт төсөе. За. Цахим нэвтрүүлгийн ярилцлага хэсэг үгээр өндөрлж байна. За, цахим нэвтрүүлгийнхаа дараагийн эрүүл амьдрал хэсгийг хүлээн авч үзээрэй. Эрүүл амьдралын хэсгээрээ зохистой хоолтын 5 хурууны зарчмын талаараа бас ярилцахаар байгаа. Тэгэхээр өглөө бас дасгал хийхдээ өглөөний цайг юу хэрэглэх ёстой вэ гэдэг талаар бол дараагийн хэсгээр ярилцахаар байгаа. Ингээд нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. Харгалуултгүй гэж юу? Тийм гоё амттай юм уу? Эслэг ихтэй гэсэн үү? Сардуулгүй. Тийм ээ. Бүгд үнэн. Цэвэр байгалийн гаралтай нөөцлөгч бодис агуулаагүй. Эслэгээр баялаг, хамгийн гол нь цардуулгүй. Үндэсний бүтээгдэхүүн мовиос эрүүл зөв хооллолдог Монгол хүн бүрт зориулагдлаа. Өглөөний зөв хоол мовиос. Цахим нэвтрүүлгийн эрүүл амьдралын хэсэг үгээр эхэлж байна. За, эрүүл амьдралын энэ хэсгээрээ та бүхэндээ зохистой хоолтын 5 хурууны аргачлал гэсэн юм аргачлалыг танилцуулахаар бэлдсэн байна. За, тэгэхээр бол мэдээж зохистой хоолт гэд хэлэхээр баг багаар ойр ойрхон идэхийг бол хэлдэг. Нэгүрд өдөрт 5 удаа баг багаар хооллох бол зохистой хоолтын ерөнхий зарчим гэж үздэг. За, тэгэхээр бол хүмүүст бол өглөөний цайн дээр тэдэн хувийг, өдрийн цайн дээр тэдэн хувийг, оройны цайн дээр үндсэн хоолныхаа тэдэн хувийг гэдэг ингээд тоо бодох гэхээр их хүндрэлтэй байдаг болохоор одоо хуруугаараа төлөөлсөн одоо аргачлалыг бол зохистой хоолтын 5 хурууны аргачлал гэж ерөнхийдөө томьёолоод байгаа. За, тэгэхээр бол хүн бол өдөрт 2000 ккалорийг, насан турш хүн бол 2000 ккалорийг өдөрт авч явах ёстой гэж үздэг. За, нормын хэмжээндээ. За, тэгэхээр бол бид нар атгсан гарыгаа одоо нэг өөрөлдөл өдрийн авах ёстой хоолны хэмжээгээ тооцчихно гэсэн үг. Тэгэхээр та өнөөдөр бүтэн атга хоол хэмжээний одоо хоолоо идэж чадж гин үгүй юу гэдгийг тооцно гэсэн үг. За, тэгвэл хурууныхаа зарчмаараа хэдүүлээд тайлбарлаад ярих юм бол эрхий хурууг одоо бид нар өглөөний цай гэж нэрлэхэд болно гэсэн үг. За, тэгэхээр өглөөний цайгаа хэдэд ууж явах ёстойгоор өглөө бослоо 7-оос 9 цагийн хооронд бол өглөөний цайгаа ууж явах нь хамгийн зохистой. За, тэгэхээр 7 хурууг юу гэж хэлэх гээд байна гэхээр баг үдийн цай. За, тэгэхээр баг үдийн цайг бол нэг одоо энэ дээр яснаар 10-аас 11 цагийн хооронд бол баг үдийн цайгаа ууж явах юм бол хамгийн зохистой хугацаа гэж үздэг. За, дунд хурууг бол одоо юу гэж хэлж байна гэхээр их одоо яг өдрийн хоол гэж тооцож байгаа. За, тэгэхээр бол дунд хуруу гэдэг бол одоо бусад хуруунуудаас хамгийн урт хэмжээтэй гэдэг утгаар нь хэмжээний хувьд бол бас төлхөө их хэмжээтэй идэх нь зөвөө гэж одоо бас ойлгож болно. За, тэгээд ядам хуруугаа бол хүн одоо их үдийн одоо цай байдлаар хөнгөн 100ш байдлаар идэх нь хамгийн зохистой. За, тэгээд жигчээ хурууг бол оройны хоол гэж томьёолоод байна. За, тэгэхээр бол энэ томьёолоороо бид нэр өглөөний цай, багуудын цай, өдрийн хоол, их үдийн цай, оройн хоол гэдээ ингээд томьёолчих юм бол ерөөсөө энэ хурууныхаа уртын хэмжээгээр л та хоолныхаа хэмжээгээ сонгочих. Нэг өөрөлдвөл таны өглөөний цай хизээж өдрийн авах ёстой хоолноос чинь их хэмжээтэй байж болохгүй л гэсэн санаа. Хамгийн бага идэх ёстой хэсгийг ингээ харахад бол одоо эрхий хуруу, жигчээ хуруу. Нэг өөрөлдвөл энэ хоёр байж байна тийм ээ. Тэгэхээр эрхий хуруу, жигчээ хоёр яагаад бага идэх ёстой юм? Тэгээ өглөөний цайн дээрээ болон эрхий хуруу буюу жигчээ хуруун дээрээ юу сонгол хамгийн зохистой байдаг талаар бас өнөөдрийн одоо эрүүл амьдралын хэсгээрээ бас танилцуулахаар байгаа. За, тэгээд ер нь бол одоо бас иргэд маань өглөөний цайгаа хэрхэн яаж бэлддэг талаар бас товчхон хүмүүсээс сурчлага мэдээлэл авсан байгаа. За, тэгэхээр тэр мэдээллийг хэдүүлээ сонсчоод эргээд нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзье. Тэгэхээр өглөө та гарч ирэхдээ өглөөний цайг ер нь яаж идэж чинь? Өглөөний цайгаа ууж амжиж чинь үү, амжихгүй шууд гараад ирчих юм. Тэгээ ер нь бол өглөөс сэрээд олон жилийн зуршил болсон сэрэнгүүтээ бол нэг бүлээн цэвэр ус уу. Тэгээ хоёр таяг нь болохоор тэгээ нэг лимонтой баг зэрэг шүүстэй тийм аяг ус уугаал. Тэгэл ерөнхийдөө аль болохоор шингэн биш нэг зүйл одоо жимс ч юм уу нэг тийм юу явьясны нэг будаа ч юм уу тиймэрхүү хөнгөн зүйл идчихэд алхаад ирд явдаг. Яг өглөөний цай ихээс илүү услууж байгаа. Ус уугаад гүөх нь хамаагүй хараа хөнгөн гэсэн чинь. Тэгээ гүүж ирчээд гэртээ өндөг ч юм уу талах тийм жижиг сажиг мэдээ. Харгалуултгүй гэж юу? Тийм гоё амттай юм уу? Эслэг ихтэй гэсэн үү? Сардуулгүй. Тийм ээ. Бүгд үнэн. Цэвэр байгалийн гаралтай нөөцлөгч бодис агуулаагүй. Эслэгээр баялаг, хамгийн гол нь цардуулгүй. Үндэсний бүтээгдэхүүн мовиос эрүүл зөв хооллолдог Монгол хүн бүрт зориулагдлаа. Өглөөний зөв хоол мовиос.
За тэгэхээр саяны ярилцлагыг бас та бүхэн маань хүлээн авч үзлээ. За тэгэхээр өглөөдний цайн дээр саяны үзэгч одоо зочин маань нэг үрлэл хөнгөн хоолыг илүү төлхөө сонгодгоо гэж ярьсан. За тэгэхээр одоо яг энэ хэсэгтээ одоо та бүхэндээ өглөөний цай, за түрүүний хэлжсэнээр эрхийн хуруу болон жигчийн хуруу энэ згүүдтэй юу хэрэглүүл хамгийн зохистой вэ гэдэг талаар бас өөрийнхөө хэрэгэлдэг жорыг танилцуулахаас фитнесийн тамирчин одоо мөнх заяа маань хүрэлцэн ирсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийн зочин мөнх цайгаа урьж байна. За танд өнөөдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За тэгэхээр бол за манай мөнх цай бол фитнесийн тамирчин байгаа. За тэгээ яг одоо бол зочин мөнх цай маань бол өөрийнхөө өглөөний цайнд юу уудаг талаараа бас өөрийнхөө жорыг бас танилцуулахаар ирсэн байгаа. За тэгэхээр мөнх цайгийн хувьд ер нь өглөө амьдрал яаж эхэлж байна? Өглөө босоод ус уун. За. Нэгээс 2 стакан ус уун. За. Ус уух гал галдгооныхоо хэсэг рүү очихдоо одоо энэ байна л да. Юу ячин моёсноос өглөө ер нь моёс хэргэлчээд бэлгэлээ явдیں۔ Тэгэхдээ усаа уух гээд галт туургаа очихдоо моёсоо бэлдчихнэ. Сүүнд хийж хэргэлж болно. Бас усанд хийгээд зүгээр бүлээ усанд хийгээд хэргэлждэг байхгүй. За тэгэхээр бол өглөө усаа уучаад тэр хоорондоо хэдэ тавьчихна шүү дээ. Тэгээ усаа уух гээд яг галтгоонд очихдоо за өглөө халбаг байна тий. Ер нь өглөөдөө хэдэн халбаг моёс эксүдтэй хийж ууж байна. Одоо яг халбаа тооцох юм бол тэд гэж ер нь нэг хэмжээгүй юм байна. Нөгөө цайны аягыг нэг 250 г гэж тооцдоо шүү дээ. Тэгээд тэрэндээ нэг аягныхаа нэг 80% нь моёсоо хийж тий. Тэгээ сүүгээд тэгээд сүүгээ ирэхэд одоо яг энэ арай жижиг аяг байна тийм ээ. Аягнаа зүгээр нөгөө юу байгаа тааруулаад яачи. За тэлчээ. Тийм. Тэгээ яг заавал бас нөгөө нэг тэд юу яахгүй хүн өөрийнхөө хэрэглэх дуратын хэмжээгээр хэрэгжилчихэд ерөнхийдөө. Тэгэхээр бол бас үзэгчтэй бас тайлбарлаад хэлэхэд бол моёс гэд нэрлэдэг байгаа маань бас яг энэ Монголын үндэсний үйлдвэрлэж байгаа Монфудланд гэдэг компани одоо брэнд нэр байгаа. За тэгэхээр бол энэ моёсонд ороод байгаа энэ одоо үр тарианы зүйлийн болохоор үндсэн нэр нь бол овёс гэдэг нэр юм байгаа шүү. Тэгэхээр бол манай үзэгчд бас ер нь хүмүүс бол яг энэ үр тариагаа моёс гэж бас нэлээх нэршлээд идэг тийм ээ. Тэгэхээр бол бас энэ бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг болохоор яг моёс гэж нэрлэсэн. Үүний эрэхтэй бол энэ үр тариаг бол овёс юм байгаа шүү. Хүнсний овёс. За тэгэхээр одоо бас яг мөнх цайгийн өглөөний цайндаа хэрэгэлдэг одоо энэ жорны би бас яг эрүүл мэндийн ач тусыг бас товчхон та бүхэндээ танилцуулж өгье. За тэгэхээр бол энэ хүнсний овёс маань өөрөө нүүрсний төрөлдөө орж байгаа. За тэгэхээр нүүрс ус тундаа одоо нийлбэл нүүрс ус одоо зохистой хоолтын сайн нүүрс ус гэж ойлгож болно гэсэн. За тэгэхээр бол нүүрс ус 100 г одоо хүнсний овёс маань одоо 10 г эслэг агуулж байгаа гэдгээр маш их онцлог байдаг. За тэгэхээр энэ дээр одоо яг манай хиний мөнх цайгийн одоо хийж өгөх гэдэг жорыг бас эрүүл мэндийн ашиг тусын ойлоо бас ярилцчихъя тийм ээ. Тэгэхээр бол өглөө бол хүний ходоод бол өлөн байж байгаа. За тэгэхээр бол өлөн байж хахад бол хамаагүй өндөр уургийн агуулмжтай, өг төсний агуулмжтай хоол идэх нь бол зохисгүй гэж үздэг. Яагаад гэхээр өлөн байгаа нэг бол амарцсан байгаа ходоодыг шууд зочрох одоо нөлөөтэй хоол боловсруулалт нэлээд удаан одоо гэсэн үг. Тэгэхээр бол өглөөний өлөн байгаа ходоодн дээр энгийн нүүрс байж болно, нийлмэл нүүрс буюу одоо ийм овёс тэр дундаа эслэгийн агуулмж өндөртэй хүнсийг хэрэглэхээр өглөө идлээ. Энэ эслэг маань өөрөө ходоодонд орно. Ходоодонд ороод нарийн гидсэндээ ороод явахдаа хүний хоол боловсруулах зам нарийн гидс, бүдүүн гидсний гөрөвч хөдөлгөөнийг маш их сайжруулж өгдөгөөр бас их онцлогтой байдаг. За тэгэхээр бол мэдээж өглөө ходоодоо гоё гөрөвч хөдөлгөөн сайн ажиллаад эхлэхээр өдрийн идсэн хоол шингэж өгөх хамгийн суур нь бол бас энэ өглөө эслэгийн агуулмж өндөртэй одоо хүнс хэрэглэх нь бол хамгийн зөв байдаг болохоор одоо дэлхийн нийтэд бол өглөөний цайг бол овёсоор ер нь бол бас зөвлөдөг болцсон байгаа тийм. За тэгэхээр бол овёсон дээр бол сүү ичж байгаа шүү дээ тий. Одоо ингээд нөгөө өглөө босоод явж байгаа үйл явц нь явж байгаа шүү дээ тий. Тэнгүүтлээ одоо сүүгээ хий чинь. Тий. Тэгээ ингээд тий өөрөөсөө хэрэгэлдэх хэмжээнд. Тэгэл яхаа ер нь заавал ингээд холиодох юм би ингээд тий өөрөө нөгөө дэвтэл доошгоо орчин. За нэг ингээд тавьчих тий. За тэгээ яваал одоо нүүр гараа авгаагаал. Тэгээд ирэхэд 5 минут болоход моёс өн дэвтцсэн байж гэн. Тэгээ өглөөний цагаа уучаал.
тэгэл ер нь бол гараад бэлтгэлээ явна да. Зөв. Тэгэхээр бол за өнөөдрийг мөнхцөө зочны маань бас танилцуулж байгаа энэ жор бол маш их одоо эрүүл мэнд ашиг тустай жор байгаа. Тэгэхээр түрүүсэн гизний гөрүүлц хөдөлгөөн сайн байдаг гэдэг утгаар хоол босруулалт өдрийн их идэх хоол чинь нэг бол маш сайн шингэгдэж өгнө гэсэн үг, шингэж өгнө гэсэн үг. Цаашлаад өтгөн бол маш их сайн гадагшилдаг. За энэ зурагт самбар дээр ч гэсэн өтгөн сайн гадагшлуулна гэдгийг бас оруулж өгсөн байгаа. За тэгэхээр бол өглөөний цаг одоо хэдүүлээ эрхийн уруугаараа зүүрлэе. За гэхдээ эрхийн урууг хэдүүлээ томьёолох юм бол obvious одоо бидний өнөөдрийн танилцуулсан нар бол одоо Монгол брэнд буюу Movios. За дээрэс нь цэвэр сүү. Ингээд нэг үрдэл эрхийн уруу гэсэн юм томьёол маань гарч ирж байна. Тэгэхээр бол эрхийн уруугаа бол зайлшгүй өглөө болгон одоо эрхийн урууныхаа өглөөний цаг хэрэгж занших нь бол хамгийн чухал. Тийм ээ. За тэгэхээр бол за мэдээж өглөөний цайгаа уучлаа. За баг үдийн цай, өдийн хоол, өдөөс хойш та хөнгөн 100 шид идчихэж байгаа. За энийг бол дараагийн нэвтрүүлэг дээр бид нэр ярина. За тэгвэл орой хөнгөн байдлаар бас хооллох бас чухал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хөнгөн энэ дээр одоо энийг сүйтэй хэрэгжилж чинь үү, ямархуу байдлаар бас өглөө оройны унтахаас өмнө хөнгөн байдлаар хэрэгжилж чинь. Тэгээ оройны га болохоор бас юу яаж байгаа нөгөө хүн тоол идээд унтахгүй нэ тэгэл дунд хороо биш гэдэл чигч ороо гэлдэж байгаа шүү дээ. Яг л энэ тарчмаараа яваад тэгэнгүүт л бас нөгөө мобиосноосоо тий эндээсээ бас нөгөө өдрийн эзэн нөгөө хоолнуудаас хамаарад их багаха хэмжээг бас тохируулж байгаа л юу арч. Ийг явчих те. Тэнцэг шууд ийг явчих. Энэ тараг байгаа. Би болохоор ингэ тарганд хийгээл. Зөв оройд бол тарганд тийм ээ. Тарганд хийгээл идэ явчихна. Тараг одоо хүмүүсийн өөрсдийнх нь хэрэгэл заншсан таргнуудаа тэгээд ер нь нэгэнт иймэрхүү эрүүл хоолт гэж байгаа юм чинь нэг сахар махартай юмар бас яг тий. Тий яг үнэ. Тий сахар багтай. Тэгээд нэг бол хоолнд шингэж сайтай тий. За тэгэхээр бол би бас нэр одоо яг энэ хэдүүлэнгийнхэн танилцуулах гэж байгаа. Мөнх цагийнхаа одоо орой хоолн дээр танилцуулж өгөх гэдэг одоо нэг үл жигчийн уруугаа хэдүүлээ ямархуу байдлаар одоо жороо гаргах уу? Энэ жигчийн урууны одоо орой хөнгөн хоолоо хийх нь эрүүл мэндэд ямар ашиг тустай талаар бас давчхан танилцуулъя. За түрүүнээс мэдээж бидний хэлээд байгаа энэ Movios, за Movios нэртэй энэ Movios маань гизний гөрүүлц хөдөлгөөнд маш сайнаар нөлөөлдөг, эсгийн агуулгын маш өндөртэй гэсэн. Тэгэхээр бол хүн өдрийн хоолндоо их хэмжээний хоол идсэн байгаа, багуудын хоол ингээд хоол босруулах зам бол нэлээд ачаалттай ажилласан байгаа. Тэгэхээр хоол босруулах замд бол хоолны үлдэгдлүүд тодорхой хэмжээний үлдэж өгсөн байдаг. За тэгэхээр бол орой унтахаас өмнө эсгийн агуулмж өндөртэй хоол хүнс хэрэглэснээр өдрийн нөгөө гадагшилж чадаагүй хоол хүнсийг нэг бүрдэл маш их сайн цэвэрлээд бүдүүн гиз рүү одоо хүргэж өгөхөд бол эсгийн агуулмж бол хамгийн чухал нөлөөтэй байж байгаа. За тэгэнгүүт яагаад оройдоо таргийг илүү чухалчлаад байдаг вэ гэхээр за тарг гэдэг маань өөрөө мэдээж сүүн бүтээгдэхүүн. Кальц нь байж байгаа, босрын агуулмж байж байгаа, эрсцүүд нь байж байгаа. Эндээс мэдээж таргийг бол бид нэр эсгдэг тийм ээ. Тэгэхээр тарг эсэж гинэ гэдэг маань энд нь ашигтай бактериуд байгаад байгаа. За тэн дундаа ямар ашигтай бактери байдаг вэ гэхээр сүн хүчлийн бактери, бифидиум бактериуд гэдэг олон төрлийн ашигтай хүний бие махбодод ашигтай тэн дундаа бүдүүн гизэнд бол хамгийн ихээр байрлаж яадаг, хэдэн тэр бумаараа байрлаж яадаг бактери маань бол энэ тарганд байж яадаг гэсэн үг. За тэгэхээр тарг ямар үйлдэлтэй байдаг вэ гэхээр тэр ашигтай бактери маань за одоо нөгөө бидний хэлээд байгаа энэ Movios маань хоолны үлдэгдлийг бүдүүн гиз рүү авчиад очичлоо. За тэгэнгүүт тэнд авчиад очингууд бүдүүн гизэнд тарганд агуулгаж байгаа энэ ашигтай бактериуд маань ялцлах процессыг маш сайн явуулснараа хоол босруулах замыг бол маш сайн цэвэрлж өгдөг, бие махбодыг цэвэрлж өгдөг. Нэг үрлвэл шүний одоо хоол босруулах замыг цэвэрлэгээ болоод одоо хонноо л гэсэн одоо энгийнээр хэлэх юм бол ийм зүйлүүд бол байгаад байгаа. За тэгээд бол сүүлд бол шинжилгээ ухааны бас судалгааг харж байхад бол эслийн агуулмж дутагдах нь өөрөө харшилт өвчнөд одоо өртөмтгий болох эрсдлийг нэмэгдүүлдэг гэсэн олон улсын судалгааны бас өгүүлэл бол гарсан байдаг. Тэгэхээр бол бид нэр эслийг бол маш олон төрлийн хүнснүүдээс авдаг, тэн дундаа нийлмэл нүүрснүүдээс авдаг. Тэрний нэг нь бол өнөөдөр танилцуулж байгаа нэг нь бол энэ үр тарианы төрөл Movios юм байгаа шүү. За тэгэхээр бол оройдоо бол Movios-тэй тарг. Movios-тэй тарг гэж байна. Тий. Яг зөв. За тэгэхээр бол өнөөдрийн танилцуулаад байгаа эрхийн уруу болон жигчийн уруу маань бол маш цомхон. Ерөөсөө танд Movios байж ах одоо Монгол брэнд Movios нь байж хахад ерөөсөө тэгээд сүүн байж хахад тарг нь байж хахад та зөв одоо хооллох энгийн зарчмын хамгийн гол чухал хоёр зүйлийг бол иймхэн хоёрхан энгийн одоо жороор та амьдралынхаа хэмнэлийг гоё эрүүлжүүлчих боломжтой шүү дээ тийм. Тэгэхээр бол
манай мөнгөцөгийн хувьд бол яг энэ эслэгийн агуулмж өндөртэй овёсоо түлхүү өдөр болгон хэрэглээд байна шүү дээ. Ер нь хоол босруулах зам чинь хэрэг идэвхтэй ажиллаж байна. Өтгий ер нь хэр одоо сайн гадаг шилтгүү. Тий нөгөө энгийн хоол идэх юм бол яг нөгөө өтгөн гарахгүй хөвлийн таргал дүүр гэдэг маягаас хэрэглэх юм бол мэдээж хэвийн хэмжээндээ сайн. Тий нөгөө би яг ангаахын хэлгээр нь мэдэхгүй байна. Тий одоо өдөртөө ямар ч нэг удаа өтгөнө гадагшил болдог. Тий. Зөв. Сайн байна. Тийм байна. За тэгэхээр бол өнөөдрийн одоо зочин мөнх цай маань бас та бүхэндээ маш энгийн байдлаар өөрийнхөө амьдралдаа дадуулсан өглөөний цай, оройны хөнгөн одоо ийм хоолны жорыгоо бас танилцууллаа. Тэгээ би бас нэмэлтээр та бүхэнд эрүүл мэндтэй холбоотой нэмэлт одоо зөвлөгөө байдлаар эрүүл амьдралын булангаа мөнх цайтайгаа хамтран хүргэлээ. За хүрэлцэн ирж одоо гоё жор танилцсан мөнх цайдаа баярлалаа. За баярлалаа. За ингээд Цахим эмч нэвтрүүлгийн эрүүл амьдралын хэсэг үгээр өндөрлж байна. Цахим эмч нэвтрүүлгийнхаа зөвлөмж хэсгийг хүлээн авч үзнэ үү? Харгалуултгүй гэж юу? Тийм гоё амттай юм уу? Эслэг ихтэй гэсэн үү? Сардуулгүй. Тийм ээ. Бүгд үнэн. Цэвэр байгалийн гаралтай нөөцлөгч бодис агуулаагүй. Эслэгээр баялаг, хамгийн гол нь цардуулгүй. Үндэсний бүтээгдэхүүн мовиос эрүүл зөв хооллолдог Монгол хүн бүрт зориулогдлаа. Өглөөний зөв хоол мовиос. Цахим эмч нэвтрүүлгийн зөвлөмж хэсгүүгээр эхэлж байна. За өнөөдрийн дугаартаа бол өглөөний цай, өглөөний гүйлтийн ашиг тус гэсэн сэдвээр эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэлээ. За тэгэхээр бол өнөөдрийн нэвтрүүлгээ тоомлоод дүгнээ зөвлөмж болгоод хэлэх юм бол та өглөө бүр 30 минутыг одоо гүүхэд нэг 5 км гүүхэд эрэгтэй хүн бол нэг 350 ккал ичдэг шатаана. За эмэгтэй хүн бол нэг 300 ккал ичдэг шатаана гэсэн үг. За тэгэхээр хүнстэй зөвлөх юм бол 300 ккал гэдэг маань өөрөө нэг зүсэм пицца. 350 ккал гэдэг маань нэг жижиг бүүргэрийн хэмжээг хэлж байгаа. Тэгэхээр бол бид нэр дасгал хөдөлгөөн хийх нь зөв. За дээрэс нь хоолтой одоо сонгож хэрэглэх нь бол хамгийн чухал байгаамаа гэдгийг бол бас өнөөдрийн нэвтрүүлгээр хүлээн авсан. За хоёрт нь бол өглөө болгон хүн гүйснээр хүний эрүүл мэндэд гарах хамгийн эхний эерэг өөрчлөлт бол илүүдэлжийн буурах буюу илүүдэл өөх шатдаг нь бол бусад дасгалуудаас бол хамгийн их өндөр идэвхтэй байдаг нь бол өглөө цэнгэр гаагаарт хүчил төрөгчтэй орчинд бол гүүх гэдэг бол хамгийн сайн байдаг. Энийг бол бас манай нэвтрүүлгээр та бүхэн маань өнөөдөр хүлээж авч үзлээ. Тэгэхээр өглөө болгон дулааны улиралдаа гүйж хөвшүүлэх нь бол хамгийн чухал зөв дадал юм шүү гэдгийг бол бас үзэгчд маань хүлээж авч үзэх хэрэгтэй. За тэгээ хоёр дахь нэг зүйл бол мэдээж гүйснээр дараагийн гарах зүйлүүд бол танаас бол эндорфин гэж одоо аз жаргалын даавар гэдэг юмыг ялгаруулснараа таны стресс буурах, дээрэс нь ажлын бүтээж нэмэгдэх, суур одоо тусандах дааврын тогтолцоо бол тогтолцоо явж өгдөг. За дээрэс нь яснаас ялгардаг маш чухал одоо молекулуудын нөлөөгөөр дархлаач нь нэмэгдэх. За дээрэс нь булчингийн хөгжил сайжрах. За эрчүүдэд маань бол одоо эр бэлгийн дааврын үйл ажиллагаа сайжирснараа бэлгийн үйл ажиллагаа хүртэл сайжирдаг. Гол зүйл нь бол өглөөдөө гүйж явах гэдэг бол хамгийн ашиг тустай дасгал юм байна. За тэгэхээр бол өнөөдрийн нэвтрүүлгээрээ бас хүргэсэн бас дараагийн нэг чухал зүйл бол 5 хурууны одоо зохистой хоолтын 5 хурууны зарчмыг бол танилцуулсан. За тэгэхээр 5 хуруугаа бол эрхийн хурууг бид нэр өглөөний цай гэж томьёосон. Долоовор хуруугаа багуудын цай, дунд хуруугаа одоо өдрийн хоол, ядам хуруугаа одоо их үдийн цай, за жигчийн хурууг бол оройн хоол гэж томьёосон. Тэгэхээр эрхийн хуруу болон жигчийн хуруунда ямар хүнс зохистой хэрэглэхийг бол бас өнөөдрийн нэвтрүүлгээрээ одоо үзлээ. Тэгэхээр эрхийн хуруу, жигчийн хуруу буюу өглөөний цай, оройны хоолндоо эслэгийн агуулмж өндөртэй хүнсийг хэрэглэх нь хамгийн чухал юм шүү. Тэгэхээр өнөөдрийн бидний онцлсон зүйл бол мовиос брэнд буюу одоо үр тарианы овиос агуулсан энэ хүнсийг бол түлхүү хэрэглэхэд бас эрүүл мэнд ашиг тустай маа гэдэг талаар бол бас нэвтрүүлгээ бэлтгэн хүргэлээ. Ингээд өглөө болгон гүүх хэрэгтэй, өглөөдөө өглөөний цайгаа ууж гүүх нь хамгийн чухал юм шүү гэдэг одоо үгээр өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөё.